Баханга дүүргийн тухайд 2013 оноос хойш дүүргийн онцгой байдлын хэлтэс дүүргийн эрүүл мэндийн төвшинд байртай болжээ. Мөн Дэлхийн банкны санхүүжилтээр 600 сая төгрөгийн өртөө хий 100 хүүхд хүлээх хүчин чадалтай 207-р цэцэрлэгийн ашиглалтанд оруулж 44,183-р цэцэрлэг хангай цогцлог сургуулийн бага ангийн бүрэн камерж болсон байна. Улсын төсвийн хөрөнгөөр 10.5 тэрбум төгрөгийн 9 ажил, нийслэлийн төсвөөс 6.4 тэрбум төгрөгийн 30 ажил, орон нутгийн хөгжлийн сангаас 6.2 тэрбум төгрөгийн 109 ажил, олон улсын зээл тусламжаар 1.5 тэрбум төгрөгийн 2 ажил дүүргийн төсвийн хөрөнгөөрлтаар 442 сая төгрөгийн 41 ажил хийж үүсгэсэн талаар тайлгасан юм аа. Хурал дээр бас манай 13 оноос хойш одоо бах хурлаас хойш 5 жил гарсан хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд одоо дүүргийн Монгол Ардын намын байгууллагаас хийж хэрэгжүүлсэн ажлаа одоо танилцууллаа. Манай намын бах хурлын гишүүд болсоос олон зүйлийг асууж ярилцаж хоорондоо за цаашдаа бид бүхэн энэ дүүргийнхаа хөгжил төвчлийн төлөө намынхаа хамт олонний төлөө юу хийхээ ярилцлаа. Тус дүүрэгт 2019 онд үндэсний хүм маягийг харуулсан ахмадын өргөөг 750 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар байгуулахаар улсын төсөв сулгажээ. Мөн дүүргийн цагдаагийн тасга хилдэс болгон өргөжүүлж шинэ байртай болгох 129 айлын орон сууц байгуулах, жижиг дунд үйлдвэрийн байрыг барих зэрэг олон бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлэх юм байна. Түүнчлэн улсын төсвөөс гадна хувийн хөрөнгө оруулалт тусламжаар мах олон шилний үйлдвэрийг байгуулахаар болжээ. Бахангай дүүргийн намын хамт олонны нэг одоо онцлог бол одоо шат шатны сонгуульд нэг ч удаа ялгадчих үзээгүй ийм одоо сайхан түүхийг хамтдаа бүтээсэн энгээрээ онцлогтой. Бид бүхэн одоо намынхаа баг хурал болж байгаа өдөр намын ахмад гишүүд, залуу гишүүд одоо бид бүхэн бол цаашдаа энэ нутаг орондоо юу хийж хэрэгжүүлэх үү? Энэ ард иргэдийн одоо бид бүхний одоо өшөө одоо биднээс юу хүсэж одоо байгаа бол гэсэн зүйлийг дүгнэж ярилцсан гэж үзэж байгаа. Харин Баханга дүүргийн Монгол Ардын намын 7-р баг хурлын үеэр хуучин хяналтын хорооныхын хийсэн ажлын тайлангаа тавьсны дараа дүүргийнхээ намын хорооны 31 гишүүн болон хяналтын хорооны 9 хүнийг нууц санал хураалтаар сонгожээ. Намын хорооны гишүүдийн 60% нь өмнө нь ажиллаж байсан, 40% нь шинэ хүмүүс байхаар шинээр сонгогдсон бол Баханга дүүргийн Монгол Ардын намын хорооны дараагаар Эрдэнэ уурыг үйлрүүлэн сонгосон байна.